За, энэ хуулийг бол дэмжиж байгаамаа. Гэхдээ бас нэг асуудал нь юу гэхээр яг энэ хариуцлагын асуудал нэлээ өндөр тавьж явахгүй бол хяналтаа нэлээ өндөр болохгүй бол за одоо ер нь бол ингээд хувь хүнтэй холбоотой бүх мэдээлэл нээлттэй болно. За, мэдээж зөвшөөрөл авна л гэсэн ба. За, нийтийн мэдээллийн тухай хуулиар тухайн хүний эзэмшдэг юу гэдэг одоо байр, сууц, лиценз, одоо компанич гэдэг бүх мэдээлэл бас нээлттэй болно. За, хүнийг ер нь бол гүтгэхэд бол нэг 2 сая төгрөгийн зөрчлийн хуулиар торгуулад гүтгэж болдог. За, улсын их хурлын гишүүдийн одоо Viber group дээр бичээстэй байсан зарим зүйлийг social шар сонингуудаар тавигдаа явчихдаг. Тэгээ энэ мэдээллийн цаашаа ашиглах, гүтгэх энэ асуудлууд руу одоо угаасаа манай эрүүгийн хууль дээр зүйл заалт нь байгаа боловч энэ асуудал угаасаа нээлттэй хэвээр л байгаа даа байхгүй. Тэгэхээр одоо энэ шинэ хуулиудыг ашиглаад ерөөсөө л тэр үний талаар бүх мэдээллийг ашиг боломжтой болно гэсэн үг. Тэр тусмаа нөлөө бүхий итгэхэд ямар ч хүнийг одоо бүх мэдээлэл нь аваад яаж вэ яаж болно л гэсэн үг. Тэр энэ зөрчлийн хуулиар энэ юугаар явах юм бэ? Ер нь энэ хяналттай холбоотой, хариуцлагатай холбоотой зүйл заалтыг маш тодорхой оруулж өгөхгүй бол гоо зүгээр ямар сандаа бид нар тэр автозамын тэр торгуулаа төлж чадахгүй байгаа, төлөхгүй байгаа хүмүүс тээр бид нар олж чадахгүй. А нөгөө усууд нь торгуулаа төлөхгүй л байж штэ. Тэгэл одоо тэрийг өршөөх чинь. Тэгэр ингээд энэ хувь хүний мэдээлэл чи аваад одоо тэр Facebook дээр тэр трол гэдэг үлөө юу ч гэдэг үлөө тэдгээр дамжуулаад гүтгэлийг бичил тавьчихсан шүү дээ. Тэгээ энэ асуудлуудыг юм цааш та яаж зохицуулах уу? Яаж хяналт тавих уу? Бидэрт юу яг юм хяналт тавих дэд бүтц нь байна уу? Гүйд асуулт асуух гэсэн да. Ажлын хэсэг бор сүргийн баасан дээр дүр. За, гави гүшүүний асуултанд хариулъя. Хуулийн төсөл төргийн баасан дээр. За, юу нэг өнөөдөр бол ингээд яг энэ хуулийн төслийг боловсруулахад бид нэр судалж үзэхэд яг ямар мэдээлэл алдагдвал ямар хариуцлага тооцох юм. За, ер нь тухайн хувинтэй холбоотой, хуулийн этгээдтэй холбоотой ямар мэдээлэл нь нээлттэй байх юм, ямар мэдээлэл нь хязгаартай байх юм, ямар мэдээлэл нь хаалттай байх юм гэдэг нь тодорхой байхгүйсэн. За, мөн хариуцлагын системчлэг тодорхой биш. Өөрөөр хэлбэл нөгөө нээлттэй хаалттай мэдээлэл гэж тодорхой ангилж өгөөгүйгээр зөвхөн хувийн нууц гэдэг нэг ерөнхий нэртэй 95 оны хуулиар зөвшөлдөг. За, хувийн нууц ерөөсөй 4 үндсэн мэдээлэл, хууль заасан бусад гэдэг нэг ерөнхий хийгээд өгсөн. За, тэгээ ямар хариуцлага тооцох гэдэг нь мөн хувийн нууцын мэдээллийн тухай хууль дээр байдаггүй байсан. Тэгэхээр бид нар сая гавь гүшин бас чухал асуулт асууж байгаа төрөв болгон тэгээ гүшин гэсэн. Яг бид нар энтэй холбоотой энэ аюулгүй байдлаа холбоотой эрүүгийн хууль өөрчлөлт оруулж байгаа. Эрүүгийн хуулийн 26 дугаар зүйл бүлэгт буюу 26-гийн 1 дээр одоо цахим төхөөрөмж кибер орчин зөвшөөрлгүйгээр халдаж мэдээллийг устгасан, гэмтээсэн, өөрчилсөн, завсралсан, хуулбарлаж авсан мэдээллийг нэмж оруулсан, програм хангамж сүлжээг ашиглах боломжгүй болгосон бол гих мэд одоо бид нэр тухайн үйлдэл бүр дээр нь хариуцлагын тодорхой хийж өгсөн байгаа. Ингэсэн тохиолдол бол 1-5 жил хүртэл хугацаагаар зорчихыг хязгаарлах, эсвэл 1 жилээс 5 жил хүртэл хугацаагаар хорих ялаар шийдэгрээ гэдэг зүйлийг одоо кибер аюулгүй байдлын тухай хуулийг дагалдуулаад эрүүгийн хууль дээр бид өөрчлөлтийг оруулж гисэн байгаа маа.